За сайн бацхан хүмүүстээ бид өнөөдрийнхөө хичээлээр 10 дугаар ангийн сонгон судлах агуулгын хүрээнд багтсан шууд ба шууд бус замаар дамжих халдвар төвчнүүдийг таних тодорхойлох гэсэн суралцгын зорилтыг судалнаа. За тэгэхээр бидний эргэн тойронд бол маш өчүүхэн нүдэнд харагдахааргүй бичил биетнүүд дүүрэн амьдарч идэг. Тэднийг бид нар нүдэнд харагдахгүй учраас байгаагүйг нь ялгаж мэддэггүй. Гэтэл тэдгээр организмуудын зарим нь амьд биеийн дотор орж тэдний амьдралын хэвийн үйл ажиллагааг алдагдуулснаас болж өвчин эмгэг үүсгэх тий. Тэгвэл ийм бичил биетнүүдийг өвчин үүсгэгчд гэж нэрлэдэг байх нь байна. Тэгэхээр ямар нэгэн өвөрмц өвчин үүсгэгч нэг бие махбодоос нөгөөд дамжин халдварласнаас үүсдэг юм гэвэл халдвар төвчин гэж нэрлэх нь байна. Тэгэхээр тэр халдвар төвчнийг үүсгэж байгаа өвчин үүсгчийг агуулж байгаа организмыг л эзэн организм гэж нэрлэх нь байна. Тэгэхээр өвчин үүсгчд эзэн организмд орж ирээд эзэн организмыг өөрсдийн амьдрах, үржих орчин нөхцөлөө болгож ашигладаг байх нь байна. Мөн эзэн организмынхаа үүсгэсэн бэлэн шин бодисуудыг өөрсдийнхөө их усур болгон ашигладаг. За эзэн организмыг шин өөр орчинд тархах зөөгтөх зам болгон ашигладаг байх нэ. За хүүхдүүд та бүхэн 6 дугаар ангида бактериар үүсгэгддэг халдварт өвчнүүдийн талаар үзэж судалсан. Мөн эрүүл мэндийн хичээл дээр ч гэсэн бас халдварт болон халдварт бус өвчнүүдийн талаар судалсан. Тэгэхээр бид өнөөдрийнхээ хичээл дээр бол зөвхөн вирусээр үүсгэгдэж байгаа халдварт өвчнүүдийн талаар тодруулан ярилццгаая. За тэгэхээр вирус бол эсийн гадна оршихдоо бол эс бүтцгүй организмын тоонд оршдог. Эсийн гадаад орчинд хэдийгээр чөлөөт байдалтайгаар байж байгаа боловч гадаад орчинд байхдаа бол ямар ч амьд биеийн үндсэн шинжийг үзүүлж чаддгүй амьгүй мэт зүйлээр байж байгаа. Өөрөөр хэлбэл үржиж олширах, бодисын солилцоо явуулах шин чанарыг үзүүлэх боломжгүй байдаг. Зөвхөн тодорхой амьд эсийн дотор орж ирснийхаа дараа л өөрийнхөө амьдралын үйл ажиллагааг явуулж эхэлдэг. Өөрөөр хэлбэл амьдралын үйл ажиллагаандаа бол бидний мэддэг амьд биеийн үндсэн долоон шинжээс зөвхөн өсөж үржих шинжийг л үзүүлэх чадвартай байдаг. Эзэн организмын бүхлийн хүчлийг ашиглан репликац явуулаад ургаус гээд тэгээд эзэн организмыг ашиглан олширч үрждэг байх нэ. За тэгэхээр вирусууд бол маш жижиг хэмжээтэй зөвхөн электрон микроскопоор л харах боломжтой байдаг. Хамгийн жижиг вирусыг бол 20 нанометрийн диаметртэй гэж үздэг. Энэ нь бол бидний мэддэг хамгийн жижиг органоид болох рибосомоос даруй 100 дахин бага хэмжээтэй байж байгаа. Тэгэхээр вирусууд ийм жижиг хэмжээтэй байгаа учраас бол бүтцийн хувьд бол бас их энгийн бүтцтэй. За зөвхөн удамшлын мэдээллийг агуулах нуклеин хүчил, за тэрний гадна талаар хүрээлсэн уурган капсидтэй байж болдог. Ийм бүтцтэй вирусыг бол энгийн вирус гэж нэрлэдэг. За зурган дээр бол эхний хэсэгт маань энэ энгийн вирусыг харуулсан байна, тийм ээ. За тэгэхээр капсидын бүрхүүлийг үүсгэж байгаа жижиг нэгжийг бол капсомер гэж нэрлэдэг байх юм. За хажуудлын зургийн дээр бол энгийн вирустэй харьцуулах юм бол бүтцийн үед арай нийлмэл болсон вирусны зураг харагдаж байна. За тэгэхээр вирус одоо саяны нэрлсэн нуклеин хүчил болон капсид бүрхүүлээс гадна гадуура өөхтос болон уургаас тогтсон липопротеидоос тогтсон мембран бүрхүүлтэй байж болдог. Ийм бүрхүүлийг тогтуй гэж нэрлэж байгаа юм. За тэгэхээр тогтууны гадна талаар бол гадаргуугийн хүлэн авагч уургууд байрлаж байгаа. Тэгэхээр вирус эзэн организмын дотор нэвтрэхтэй бол эзэн организмын гадна талд байж байгаа гадаргуугийн рецептор молекулуудтай энэ тогтууныхаа уургийн тусламжтайгаар холбогдож орж ирж байгаа юм байна. За мөн ийм нийлмэл бүтцтэй вирусууд бол дотоод хит хитэн төрлийн энзимүүдийг бас агуулсан байж болдог. Гадаргуугийн уургийн хэлбэрэн ч гэсэн бас их олон төрөл байж болдог. За тэгэхээр вирусын гол удамшлын мэдээллийг хадгалж байгаа зүйл нь бол ДНХ юм уу РНХ-ийн аль нэг нь байдаг. Өөрөөр хэлэх юм бол хоёулангийн агуулах боломжгүй зөвхөн аль нэг нь л агуулж байгаа. ДНХ нь бас давхар уцуслагтай ч байж болно, дан уцуслагтай ч байж болно. Ерөнхийдөө бол хүн төрөлхтөн вирусыг нэгэд нэг их удаагүй нэг 100 гаруй жил болж байгаа боловч одоогор бол 5000 гаруй төрлийн вирус нэгдэд байгаа юм а. Тэгэхээр бол маш олон бидний иргэн тойронд маш олон төрлийн вирусуд байдаг нь тодорхой байх гэдэг юм тийм ээ. Тэгэхээр энэ олон тооны вирусуд бүгдээрээ өвчин үүсгдэг. Ерөөсөө хүнд ямар нэгэн байдлаар ашигтай вирус байдаггүй. Өчүүхэн жижиг учраас бол зөвхөн амьтан ургамалд өвчин үүсгэж зогсдоггүй. Бас нэг эстнүүд, бактериуд, мөөг, замганд хүртэл өвчин үүсгдэг вирусуд байж идэг байх юм байна. За тэгэхээр вирусын
онцлог шинж нь бол энэ гадаргуугийн түрүүнд бид нар ярьсан тийм ээ тогтууны гадна талд байж байгаа гадаргуугийн уургууд бол энэ вирусын шинж чанартай холбоотой байдаг. Зарим вирусуд нь бол 1000 омог хүртэл байж боломжтой байдаг. Хүний ханиад үүсгдэг риновирус байна. Энэ бол 100 гаруй омогтой гэж нэрлэгддэг. Штам гэж бас нэрлэгддэг тийм ээ. Тэгэхээр энэ нь зөвхөн гадаргуугийн уурга мутацид орулснаас хувьсамтгай шинж чанараас нь шалтгаалаад ийм олон төрөл байх боломжтой байх нэ. За бид саяны слайд дээр бол зөвхөн вирусын бүтцийн онцлогийн талаар ярилцсан тийм ээ. Тэгэхээр ер нь бол хүүхдүүд эрүүл мэндийн хичээлээр дамжуулаад бас вирусээр үүсгэгддэг халдвар өвчнүүдийн талаар тодорхой хэмжээний мэдлэгтэй байгаа тийм ээ. За жишээлх юм бол вирусээр үүсгэгддэг бүх хүмүүсийн мэддэг халдвар өвчин бол энэ хомхоод болох гэж байна тийм ээ. Хүүхдүүдийн уруулан дээр гарч ирдэг амны өргөн торонд гарч ирдэг энэ хомхоод болох бол вирусээр үүсгэгдсэн өвчин байх нь байна. Бас томоо тусд өвчнүүд гэж ярьдаг тийм ээ. Одоо бол дэлхийн нийтийн хэмжээнд маш их аюултайгаар аюулын харамгдагддаг энэ коронавирусээр үүсгэгдсэн томоо тархаад байна тийм ээ. За мөн салхин цэцэг байж болно, улаан бурхан, за тэгээд эбола вирус энтер гэж зөндөө олон вирусын гаралтай өвчнүүд байгаад байдаг. Тэгэхээр эдгээр бүх өвчнүүдийг дамжуулж байгаа, халдварлаж байгаа замуудыг бол одоо зураг дээр харуулсан байх нь байна тийм ээ. Ерөнхийдөө бол халдварт өвчний дамжих юм зургийг багш нь харуулсан байна. За эхнийх нь бол хоол хүнсээр дамжин өвчин үүсгэгч нэг хүнээс нөгөө хүн тийм үү эсвэл тийм ээ амтнаас хүнд ч юм уу халдварлах юм зам байж болох нь байна тийм ээ. Ихэвчлэн за хоол хүнсээр дамждаг өвчнүүд бол гидсний халдварт өвчнүүдийг үүсгэдэг байх нь байна. За мөн ахуйн замаар халдварладаг вирусын халдварт өвчнүүд байж болох нь байна. За агаар туслын замаар буюу өвчтөе хүний ханиаж найтайсан шүсний тусал дотроос дамждаг. Одоо жишээлх юм бол бид нарын энэ тохиолдолд бол одоо коронавирусыг жишээ авч болох нь байна л да. Агаар туслын замаар дамжиж болох нь байна. Мөн тээгч амьтдаар дамжиж болно. За цус цусан бүтээгдэхүүнээр дамжиж болох нь байна. Бэлгийн замаар дамжих нь байна гэнэ. Ингээд үзэх юм бол халдварт өвчнүүдийг дамжих маш олон юм замууд байж болдог тийм ээ. Тэгэхээр энэ замуудыг бол дотор нь шууд дамжиж байгаа, шууд бас дамжиж байгаа гэж бас ялан үзэх боломжтой. Тухайн өвчлсөн хүнээс өвчин үүсгэгч биетүүд нь бол тухайн хүний одоо биеийн шингэнд, шүлсэнд, за нус зэрэнд ч юм уу эсвэл ядэ үрийн шингэнд ингээ хадгалагдаад дамжиж байгаа юм биений шууд дамжих зам гэж байгаа. А хоол ундаар, агаараар ч юм уу те эсвэл тээгч амьтдаар дамжиж байгаа юм биений шууд бас халдварлах замд орж ирдэг. Тэгэхээр вирус бол энэ бүх замаар бүгдээрэнгээр нь дамжин халдварлах боломжтой. Нэгэнт халдварлаад хүний биеийн дотор ч юм уу эсвэл эзэн организм дотор ороод ирсэн вирус болохлээрэ гадаргуу дээрэ байрлаж байгаа түрүүнд бид нар жишээн дээр ярьсан тийм ээ. Духтууны уур гэж нэрлэдэг байгаа. Энэ уургаараа бол эзэн организмын эсийн мембран дээр байж байгаа хүлэн авууруудтай тохирдог. Өөрөлдөх юм бил чоож дэлгүүрийн царчмаар ч гэдэм юм тохирж холбогддог. Ингээд холбогдсноороо вирусийн дотор талд байж байгаа удамшлын мэдээлэл геном агуулсан нуклеин хүчлүүдтэй бол эсийн дотор орулж ирж эсэд халдварладаг байх нэ. За тэгэхээр вирус ерөнхийдөө бол организмуудад халдварлах чадвартай гэж үзээд тэгээ энийг нь болоод ирэхлээр организмд тархах хүрээ гэж нэрлэдэг. Зарим вирус үл зөвхөн нэг л организмд тархаж чаддаг. Жишээлх юм бол улаан бурхан өвчин байна. Улаан бурхан бол зөвхөн хүнээс хүндэл халддаг. Тэгэхээр ийм зөвхөн ганц организмор дамжиж байгаа вирусын гаралтай өвчнүүдийг бол вакцины журмаар бол эсвэл устгах гад өөрөөр хэлэх юм бол энийг хянахад бас араа илүү хялбар төхөн байж байгаа. 1980-аад оны үеэс бол цагаан бурхан, цагаан цэцэг гэж нэрлэдэг байдаг. Энэ өвчнийг бол вирусын дамжих замыг нь бол вакцинаар устгах чадсан. Дэлхийн нийтээрээ бол энэ өвчнөр бол өвчлөхөөр устгасан юм өвчний тоонд орулж байгаа. Тэгэхээр энэнийн нь болохоор зөвхөн нэг үүсгэгчтэй. Тэгээд дээрэс нь түрүүдний бидний яриад байсан тийм ээ. Гадаргуугийн уург нь бол мутацд орох бага байдаг ийм вирусууд дээр бол боломжтой байдаг. Гэтэл зарим вирусууд бол олон организмууд дамжин халдварлах боломжтой байдаг. Өөрөөр хэлэх юм бол олон эзэнтэй байх боломжтой гэсэн үг. Жишээлх юм бол одоо энэ коронавирусыг зарим тохиолдолд зарим улс орнуудад бол царсан байхгүй хаанаас гарсан гэж байна. Зарим улс орнуудад гахайнаас, тэмээнээс гэд ингээд ирэхлээр бол их олон эзэн организмуудыг дамжих боломжтой байх гэдэг. Ийм вирусуудыг болохоор өргөн хүрээний вирусууд гэж нэрлэдэг аамаа. За тэгэхээр бид нарын эргэн тойронд ийм олон нүдэн тарагтахааргүй өчөөхөн жижиг биетүүд байгаад эднэр бид нарын бие рүү нэвтрээд ороод ирсэн тохиолдолд бид нар өөрсдөө хамгаалах дархлааны системтэй байдаг. Ерөнхийдөө бол хүний дархлааны систем
хоёр төрлийн хамгаалтыг бид нарт үзүүлдэг. Эхний хамгаалт нь бол хүний биеийн өөрийнх нь бүтцэд байж байгаа хамгаалтын систем байдаг. За жишээлхийн бол зурган дээр харагдаж байна тийм ээ. Хүний зарим эрхтнүүдийг заагаад харуулсан байх гээд байна. Жишээлбэл өвчин үсгэж орж ирэхээс нь бидний бие махбод өөрсдөө хамгаалж идэг. За салст бүрхөвчүүдтэй байдаг. Өөрөөсөө салс ялгаруулдаг юм бүрхөвч зарим одоо хоол боловсруулах шээс нөхөн үрчгийн зам ч юм уу эсвэл амьсгалын замын эрхтнүүдийг хучиж байрлсан байж идэг. Тэгэхээр жишээлх юм бол одоо хүний амьсгалын замд байж идэг намраа хучуурэд, сормоос хучуурэд гэж бас аль алинар нэрлээд идэг. Энэ хучуурэдүүд бол өөрөөсөө салс ялгаруулад агаартаа орж ирсэн гадны өвчин үсгчүүдийг наалдуулад тэгээд дээшээ өгсөх замаар хөөж уушг руу нэвтрэхээс нь хамгаалж идэг байх нь байна. За хүний арьсны эсүүд байна. Арьсны эсүүд бол маш нэгт байрлсан байдаг учраас бол одоо гимтэд цоорсон тохиолдог л өвчин үсгчүүд орж ирдэг. За дээрэс нь арьсанд байрлаж байгаа хөлсний болон тосны булчирхаанууд бол ерөнхийдөө бол хүний арьсны орчны pH-ийг бол 3-5 орчимд барьж байгаа нь бол бактери үрчэх нөхцөлийг бас хааж өгч байгаа байх нь байна. За бас ходоод байна тийм ээ хоолтой устай хамтдаа орж ирсэн өвчин үсгчүүдийг ходоод нь байж байгаа ходоодны хүчил гэж нэрлэдэг тийм ээ ходоодны хүчлэх шөөсвөл бактериудыг устгадаг байх нь байна. За мөн зарим төрлийн хүний биед байдаг ашигтай микрофлор гэж нэрлэдэг бүдүнгэдсэнд ч юм уу эсвэл хүний өтрэний шүрэлд байрлаж байгаа сүн хүчлийн бактери байна тийм ээ. Эднэр бол гаднаас орж ирж байгаа өвчин үсгчүүдтэй амьдрах орчны хувьд хоол тэжээлийн хувьд бол өрсөлдөөн үүсгэж тэдний амьдарч үржих нөхцөлийг нь бол хааж өгч идэг байх нь байна. За бидний цуснд байрладаг цусны ялтас эсүүд гэж нэрлэдэг аа л да тромбоцит эсүүд бол цус хагарч гэмцэн тохиолдолд арьс гэмцэн тохиолдолд маш хурдан цусыг бүлгэнүүлэх юм шин чанартай байдаг. Ийм өөрийн гэсэн тархлааны хамгаалтын систем бол бидний биед байж идэг байх нь байна. Тэгвэл зарим өвчин үсгчүүд энэ хармаа бидний анхдагч гэж нэрлэдэг байгаа энэ тархлааны системийг нэвтлээд бие махбодод ороод ирсэн тохиолдолд бол бид нар дараагийн хоёр дахь хамгаалтын систем нарт ажиллаж эхэлдэг. Энэ бол бидний цусны цагаан эсийн тусламжтайгаар бид нар энийг устгадаг. За цусны цагаан эсүүд бол лимфоцит эсүүд, фагоцит эсүүд гэдэг хүмүүс та бүхэн бас 9-р ангийнхаа хичээл дээр судалсан байгаа тийм ээ. За зургийн дээрээс бол хоёр төрлийн эсийнхаа зургийг харуулсан байна. За ингээ харах юм бол эхнийх нь болохоор фагоцит эсүүд буюу монголоор бид нар энийг залгуур эсүүд гэж нэрлэдэг тийм ээ. Энэ залгуур эсүүд бол дархлааны хариу үйлдэлийг үзүүлж өвчин үсгчийг устгана. Ингээдтэй бол бүх төрлийн өвчин үсгчүүдийг бүгдээрнг нь нэг гжил замаар залгиж устгадаг. Тэгэхээр ийм бүх зүйлүүдэд бүгдээрнд нь одоо вирус ч орж ирсэн, бактери ч орж ирсэн, мөөг ч орж ирсэн бүгдээрнг нь залгиж устгадаг учраас бол энийг өвөрмц бус хариу үйлдэл гэж нэрлэдэг. Гэтэл лимфоцит эсүүд байна. Лимфоцит эсүүд болоод ирэхлээрэ өвөрмцөөр хариу үйлдэл үзүүлдэг. Энэ лимфоцит эсүүд нь бол тухайн гаднаас орж ирж байгаа өвчин үсгчийн гадаргуу дээр байж байгаа тэр мембраны бүтцэд байж байгаа уураг рецепторуудыг таньдаг зөвхөн тэрэнд тохирсон эсрэг биеийг үсгэж тэрний ха тусламжтайгаар устгадаг ийм одоо эсүүдээ болохоор бид нар өвөрмцөөр хариу үйлдэл үзүүлж байна гэж хэлдэг. За одоо зурган дээрээс ингээд харах юм бол ерөнхийдөө бол эсийн гадаргуугийн мембран дээр байж байгаа энэ хүлэн авар уургуудыг ингээд гадагш нь нэмжижих нь хэсгүүдээр тэмдэглэсэн байна тийм ээ. Тэгэхээр энэ гадна талын уургийн бүтцэл бүх эс болгонд өвөрмц байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол бидний дархлааны эсүүд гэж нэрлэдэг байгаа одоо энэ цагаан эсүүд мань гаднаас орж ирж байгаа өвчин үсгчүүдийг өөрийнхөө эсээс ялгаж танихтаа бол энэ гадаргуугийн уургийн тусламжтайгаар л таньж мэддэг байх гэдэг. За бүгш нэг жижиг анимашн үзүүлье. За энэ нь болоод ирэхлээрээ залгуур эс буюу фагоцит эсүүд хэрхэн гадны өвчин үсгчдийг залгиж устгадаг юм бэ гэдгийг нь харагдана гэсэн үг. За арьсыг ямар нэгэн зүйлээр цусэд гимтээч гэсэн байна тийм ээ. Ингэсэн тохиолдолд тэр зүсэгдсэн хэсгүүдээр бол гаднаас өвчин үсгч бичил биетнүүд бидний бие махбодод нэвтрээд ороод орчиж байна. За орж ирснийхаа дараа өвчин үсгч бичил биетнүүд өөрөөсөө бас медиатор гэж химийн бодисуудыг ялгаруулж болно. Тэр гимцэн хэсгийн эсүүд бас гистамин гэж нэрлэгдэж байгаа тийм ээ. Тусдаа юм бодис ялгаруулдаг. Өөрөөр хэлэх юм бол гаднаас өвчин үсгч ороод ирцэн байна шүү гэсэн тохиолыг биендээ өгж байгаа гэсэн үг ахна шүү дээ. За ингээд энэ ялгаруулсан бодисын нөлөөнөөс болоод тухайн хэсэгт хэсэг газрын өрсөлт үйл ажиллагаа явагдана. За тэгэхээр гимцэн хэсэгт бол улаагаад, хавдаад, өвдөлт үүсгээд ингээд халуун оргиж мэдэгддэг байх гэдэг юм тийм ээ. Тэгэхээр энэ бүх шинж тэмдгүүд нь бол гаднаас орж ирсэн өвчин үсгчүүдийн
хүчийг содруулах тэднийг устгахад чиглэсэн юм үйлчлэгтэй байдаг байх юм байна. За ингээд цусаар явж байгаа цагаан эсүүд харагдаж байна тийм ээ. Цусаар явж байгаа цагаан эсүүд маань одоо төрөмчийн өвчин үсгчийн ялгаруулсан бодисын нөлөөгөөр өдөөгдөөд цусны суцны ханаас нэвтрэн гарч ирээд эс хоорондын зайд эдийн шингэнд байрлж ирдэг. За ийм үүргээ гүйцэтгэж байгаа эсүүд бол фагоцит буюу залгуур эсүүд байна тийм ээ. Тэгэхээр залгуур эсүүд бол дотроо нейтрофил эсүүд бол макрофаг эсүүд гэсэн хоёр төрөл байдаг. Ерөнхийдөө бол нейтрофил эсүүд бол хамгийн их хэмжээтэй агуулагдаад хамгийн их тухайн үрсэлт газруудад очиж үйлчлдэг юм эсүүд байх гэдэг. За тэгээд гаднаас орж ирсэн өвчин үсгчийг залгуур эсүүд маань залгих процесс харагдаж байна. За мембранараа гадна талаар нь хүрээлж аваад дотроо юм фагоцит вакуол гэж нэрлэдэг үсгч нь. За энэ вакуол нь болохоор эсийн дотор тал байж байгаа лизосомтой нэгдэн. За лизосом дотор бол олон төрлийн задлагч энзимүүд байдгийг хүүхдүүд та бүхэн мэддэж байгаа. Тэгэхээр энэ энзимүүдийнхээ тусламжтайгаар нөгөө фагоцит вакуол дотор байж байгаа гадны өвчин үсгчүүдийг задлаж устгана гэсэн. За ингээд задлаж устгаад хоргож усны дараа бол энэ вакуол задраад за хэрэггүй үлдэгдэл бол бээс гадагшаа ялгарна. За ингээд дараагийн өвчин үсгчийг залгих үйл ажиллагаа эхэлж болно. Тэгэхээр нейтрофил болон макрофаг эсүүд бол өөрсдийнхөө онцлогоос шалтгаалаад энэ залгих хичнээний эсийг залгиж устгах вэ гэдэг нь бол бас өөр өөр байгаад байдаг. За ингээд хэсэг хугацааны дараа бол өвчин үсгэж устсны дараа бидний бие махбод буцаагаад дотоос хуваагдлаар бие эсүүд хуваагдаад буцаагаад яах нь өвчин эдгэрч бид нар эргүүл болдог байх нэ. За лимфоцит эсүүдийнхээ бүтцийг дахиад хэдүүлээ зургаас эргээд харъя. За цусны цагаан эсийн өөр нэг төрөл нь лимфоцит эсүүд байдаг. Тэгэхээр лимфоцит эсүүд нь хэмт ясны улаан чөнгөнд үүсдэг. За тэгээ хоёр төрөл байх гэдэг юм тийм ээ. За энэ Б болон Т лимфоцит гэж нэрлэж байгаа гол шалтгаан нь энэ лимфоцит эсүүд ясны чөмгөнд үүсээд хаана очиж боловсрж байна вэ гэдгээс нь шалтгаалаад Б болон Т лимфоцит гэж нэрлэдэг. Б лимфоцит нь болохоор чөмгөндөө үүсээд тэгээ тэндээ бүрэн боловсрсныхаа дараа цусны урсгал руу орж ирдэг байх гэдэг юм. За Т лимфоцитууд нь болохоор ясны чөмгөндөө үүсээд тэндээсээ боловсроогүй байхдаа тимус гланд гэж нэрлэдэг байгаа. Серебрчрахын төрж ирээд тэнд бүрэн боловсралтанд гүйцдэг учраас Т гэдэг нь тимус гэдэг ихний үсэг учраас Т лимфоцит гэж нэрлэдэг аамаа. За Б лимфоцитууд нь болоод ирэхлээр ясны чөмгөндөө үүсээд тэндээ бүрэн боловсрсныхаа дараа цус руу нэвтэрч орж ирдэг. Энэ лимфоцит эсүүд байх нь вэ. Тэгэхээр энэ хоёр эсүүдийн үйлчлэж байгаа механизм, хариу үйлдэлийн механизмууд нь бол бас бие биенээсээ бага зэрэг ялгаатай байдаг. За Б лимфоцит эсүүд бол өвчин үсгчийг таниад тэгээд тэрний эсрэг бие гэж нэрлэгддэг уураг үүсгээд энэ уурагийнхаа тусламжтайгаар бол устгадаг байх гэдэг. За зураг дээр ингээд харах юм бол гурван төрлийн гаднаас орж ирсэн өвчин үсгч харагдаж байгаа шүү байх тийм ээ. Тэгэхээр энэ гурван төрлийн өвчин үсгчийг ингээд харах юм бол гурвуулынгийнх нь мембраны гадаргуу дээр байж байгаа уурагуд нь бол өөр өөр байна. Тэгэхээр зөвхөн тэр орж ирсэн гадны биетэд одоо гадаргуу дээрх уургийг таньсан Б эсүүд итгэчээд тэгээд тэрнийхээ тохирох тэрэндээ тохирсон эсрэг биеүүдийг үүсгээд тэгээд тэрнийхээ тусламжтайгаар устгадаг байх нэ. За Т лимфоцит эсүүд болоод ирэхлээр бас Б лимфоциттэй адилхан өвчин үсгчийг таниж устгах үйл ажиллагааг явуулдаг. Гэхдээ Б лимфоцит эсүүдээс ялгаатай нь бол эсрэг бие гэж уураг үүсгэдэггүй. За гурван төрлийн Т лимфоцит эсүүд байх нь байна. За устгагч Тэс, хордуулагч Тэс гэж бас хэлдэг тийм ээ. За туслагч Тэс, санамжийн Тэс гэсэн юм гурван төрөл байх нь байна. За туслагч Тэсүүд нь болоод ирэхлээр гаднаас орж ирсэн өвчин үсгчүүдийг таниад тэгээд Бэсэд илрүүлэх үйл ажиллагааг өдөөж өгдөг. Өөрөөр хэлэх юм бол гадны биет ороод ирсэн байх шүү гэсэн мэдээллийг Бэс руу явуулж өгдөг байх нь байна. За устгагч Тэсүүд нь бол гаднаас өвчин үсгчээр халдварсан хүний өөрийн биеийн эсүүдийг устгадаг. За ингээд Бэс болон Т эсүүдийн тусламжтайгаар өвчин үсгчийг бид нар устгаад дууссны дараа бол тэр эсүүдийн талаарх гаднаас орж ирсэн өвчин үсгчүүдийн талаарх мэдээллийг зарим эсүүд нь авч үлддэг. Ийм эсүүдтэй болохоор санамжийн эсүүд гэж нэрлэдэг. Тэгэхээр энэ санамжийн эсүүд бол хүний биеийн дархлаанд маш чухал үүргийг гүйцэтгэдэг. Дараагийн удаад яг энэ өмнө нь орж ирж өвчин үсгсэн өвчин үсгч хэрвээ орж ирэх юм бол санамжийн эсүүд
маш хурдан хугацаанд тэднийг таниад ба энэ өвчнийг дарах үйл ажиллагааг бол маш эрчимтэйгээр явуулахад тусалдаг ийм эсүүд байх нэ. За ингээд өвчин үүсгэгч бидний биед орж ирээд бид нар тэр бүхнийг устгаад биеийн хатархлааны эсүүдийн тусламжтайгаар ингээд эрүүл болсны дараа бол хүний биед бол түрүүчийн ярьсантай адилхан санамжийн эсүүдийн тусламжтайгаар бол дархлаа үүсэж идэг. Тэгэхээр дархлааг дотор нь бол итэхтэй болон итэхгүй дархлаа гэж хоёр хуваадаг. Итэхтэй дархлаа бол өвчин үүсгчээр халдварсны дараа хүний бие махбод өөрөө тэрийг устдарж устгаад санамжийн эс үүсгэснээрээ үүсэж чад дархлаа бол итэхтэй дархлаа гэж нэрлэнэ. За итэхгүй дархлаа гэдэг нь өөр бусад организмудаас бол бий болгосон эсрэг биеүүдийг бэлэн эсрэг биеийг шууд авч ашиглахыг бол итэхгүй дархлаа гэж нэрлэж байгаамаа. За тэгэхээр итэхтэй дархлааны хоёр жишээ харагдчихэв. Жишээлх юм бол итэхтэй байгалийн дархлаа гэдэгт нь болоод ирэхлээрээ халдвар авсны дараа хүнд үүсэж байгаа санамжийн эстэй холбоотойгоор үүсэж байгаа дархлаа байх нь байна. За нөгөөх нь болохоор зохиомол дархлаа гэдэг. Энэ бол бидний мэддэг вакцин байх гэдэг гэсэн. Өөрөөр хэлэх юм бол вакцины тусламжтайгаар хүний биед санамжийн эсийг үүсгэж байгаа ийм дархлааны нэг төрөл байх гэдэг юм тийм ээ. За итэхгүй дархлааг бол одоо жишээлх юм бол итэхгүй байгалийн дархлаа дээр бол хүүхэд ээжээсээ авч байгаа дархлааны зураг байна л да. Хүүхэд дөнгөж төрсэн хүүхдийн хувьд бол дархлааны систем сул байдаг. Мөн ээжийнхээ гэцэнд байж байгаа үедээ бол хүүхэд ээжийнхээ бие болгосон дархлааг нээсүүдийг хөхний сүгээр юм уу эсвэл яг уу ихсээр дамжуулаад авах боломжтой байдаг. За нөгөөх дархлаа нь болоод ирэхлээр үйлдвэрийн аргаар бий болгосон ч юм уу эсвэл бэлэн эсрэг биеүүдийг тариуснаар үүсэж байгаа юм дархлаа байдаг. Жишээлх юм бол саяны одоо энэ голомтын бүсэд ажиллах гэж байгаа эмнэлгийн ажилтнууд байна л да тийм үү? Энэ хүмүүсийг бол өвчин тусгаас нь сэргилээд уртчлаад бол бэлэн эсрэг биеүүдээр тарьж дархлааж болж өгдөг байх гэдэг юм аа. Тэгэхээр энэ бүх дархлаа бол хүний биеийг өвчин үүсгчээс хамгаалахад чиглэсэн байх нь байна. За тэгэхээр хэдүүлээ саяны жишээн дээр авсан итэхтэй олдмол дархлааны нэг төрөл болох вакцин жуултын тухай дэлгэрүүлээд ярилцъя. За тэгэхээр вакцин гэдэг бол ерөнхийдөө бол өвөрмөц өвчин үүсгчийн эсрэг үүсгэж чад дархлааг сайжруулах зорилготой хийсэн биологийн бэлтгэмлүүд байж болно. За тэгэхээр энэ нь болохоор бэлэн одоо тэр өвчин үүсгчийг хүчин сулруулад тарьж болно. Эсвэл өвчин үүсгчээс ялгаруулсан хоргийг нь хоргоожуулаад тарьж болно. За эсвэл өхүүлсэн байдлаар өвчин үүсгчүүдийг тарьдаг юм уу эсвэл гадаргуугийн антигенийг тарих гэдэг ингээд янз бүрийн замаар үүсгэж болдог вакцинуудыг хийж болдог гэсэн үг байна. За тэгэхээр вакциныг тариуснаар хүмүүс нэгдүгээр халдварын эсрэг дархлаа сайжирж өгдөг. Өөрөөр хэлэх юм бол гаднаас орж ирсэн өвчин үүсгчүүдийг харийн бий байна гэж ялган таних үйл ажиллагаагаа бол итэвчүүлдэг байх нь байна. За өөрөөсөө үүсгэж байгаа нөгөө эсрэг бий гэж нэрлэгдэг уургийг маш хурдтайгаар ихээр үүсгэх чадвартай болж ирдэг. За тэгээд санамжийн эс үүсгэх үйл ажиллагаа бас их хурдан явагддаг, итэвчтэй явагддаг гэсэн үг байх нь байна. За тэгээд вакцины жуултын тусламжтайгаар бол их олон өвчнүүдээс хүмүүс сэргийлэх боломжтой байх нь байна. Тэ мэ одоо бол дэгдэт байгаа томоо тусд өвчнөөс бол сэргийлэх вакциныг бол манай улс бол за томоогийн үлрэл эхлэхээс өмнө хүүхдүүдэд хүмүүс тарьж дархлааж болдог тийм ээ. Ингээ вакцинтай олон тохиолдолд бол энэ өвчний үүсгэгч гарч ирэх юм бол тэдний эсрэг бидний авах арга хэмжээ бол маш шуурхай байгаад тэрүүгээр өвчлөхөөс өмнө бид нар устгах чаддаг байх нэ. За тэгэхээр бүгдээрээ бол одоо сая вирусээр үүсгэгддэг өвчнүүд тэгээд энээс ямар замаар дамждгийг яаж бид нар бие махбод өөрийгөө хамгаалдаг юм бэ гэдэг талаар бол ярилцлаа. Одоо бүгдээрээ энэ өвчин үүсгэгчээс уртчлан сэргийлэх арга нь маш чухал байдаг талаар ярилцъя. Хүүхдүүд та бүхэн бас энэ талаар өөрийн гэсэн мэдлэгтэй байгаа байх гэж бодож байна. За багшин жишээ болгоод бол одоо юм гарч ирсэн байгаа коронавирусын эсрэг хүмүүс яаж уртлан сэргийлэх вэ гэдэг жишээг авсан байна. За тэгэхээр нэгдүгüрт бол ховын ариун цэврээ сайн сэх хэрэгтэй гэж хэлээд байгаа. Маск зүүгээд байгаа. Маск зүүнэ гэдэг нь болоод ирэхлээр өвчин үүсгэчийг бусад хүн рүү тараах замыг нэгсэн доо цогсоож өгч байгаа гэсэн үг байна тийм ээ. Масктай байсан тохиолдолд бол өвчтэй хүнээс эрүүл хүн рүү өвчин үүсгэж тархах нь бол бага байх нь байна. Хоёрдугаарт гараа угаа гэж нэрлэж байгаа тийм ээ. Нэгэнт одоо өвчин үүсгэж агаартш хүний өвчтэй хүний шүлсээр дамжаад ингээд ороод ирсэн тохиолдолд нөгөөх нь маань гадаргуу дээр буу тийм ээ. Тэр гадаргуу дээр хүрэлцсэн тохиолдолд бид нар гартаа наалдсан тэр өвчин үүсгчүүдийг биеругаа нэвтрүүлэх гэнт тулд бол гараа маш сайн угаах хэрэгтэй гэж байгаа. За тэгээд вакцины жуулалт ямар чухал ачаал бүтэлттэй талаар хэдүүлээ ярилцсан тийм ээ. За мөн дархлаагаа сайжруулж дархлааны цагаан эсүүдэд идэвхтэй байх ийм арга замууд хүмүүсд маань суралцж байгаа хаа. Тэгэхээр өнөөдрийнхөө
хичээлийн хүүхдүүд та бүхэн цааш нь улам дэлгэрүүлээд халдварт өвчнөөс өрчлөлийн сэргийлэх өөр бидний яригдаагүй ямар бусад арга замууд байдгүй гэдэг талаар өөрсдөө бийдан судлаж мэдэрээ. За ингээд өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүд та бүхэндээ баярлалаа. Амжилт хүсье.